За, өнөөдөр бүгдээрээ миний Planters Brainrot-ийн аккаунтаа танилцъя. Тэгээд өөр нэг Planters Brainrot-оор юу лээ бичлэг хийхгүйгээр аймар удсан байна. Тэгээд хийдэг юм уу гэж бодоод. Тэгээд бичлэгэн дээр лайк болон subscribe дараарай. Тэгээд миний плантууд гэх юм бол нэг иймэрхүүхэн болсон. Хамгийн аймар 3 1 2 3 л плант. Нэг нь энэ байна. Энэ Брюссел Спрутс гэнэ. Энэ плант гэснээр нэг нь энэ tomato, нөгөөх нь энэ нэг том, энэ нэг электрик том манго. Энэ гурав л ер нь аймар damage те. Oh, what the? Oh, Mr. Carrot Stockton. Hello. За, тэгээ миний юу Brainrot бол энд нэг Мияв биш Лимо Зио энэ, тэгээд энд ингээд хоёр юутай ши level 2-ын тэгээд 1 сая болдог секундэд. Энд нэг сонин нэртэй нэг бачка байгаа. Тэгээд 792 к секунд болдог. Тэгснэ энэ Мано Дел Бинго Бин Блинго гэдэг энэ секунд 529 к болдог. Яа, энийг ингээд дээшлэхгүй бол айгаад идэм юм чи шүү. Энд тэгээд ингээд Taco Tempo гэдэг дөрвөн юутай, дөрвөн level, тэгээд секунд 500 гэдэг ингээд болдог. Ер нь тэгэл нэг иймэрхүү юм байна л да. Хоёр нэг аймар W L 2 байгаа. <gasps> Би чинь нэр өөр W L 2 олцсон ш тэ. Тэр хоёрыг нь нийлүүлье л да. Би тэгээ та нарт яг яаж W L 2-оо нийлүүлдгийг зааж өгнө за. Одоо ер нь бэвэл. Snow W. Өөр W нөө оо Galactic W. Оо, одоо L L L L L. Одоо L гэж хайгаад L гинэг болч томор очих юм. Оо, энэ юу бахан ивент болоод байна? Энэ юу бахан ивент болоод байна? Brain Rot. Тэгээд Сантео 17.1 кг байлаа. Өөр L битүү L аваадсан юм бэ би. Six seven. Гин томоор ичих юм бол аашгүй. Хамгийн доороос нь. W. Яа, fuck. Энэ тэгээд байгаа, энэ тэгээд Small W, Galactic W. Яаж нийлүүлдэг вэ гэхлээр мэдэхгүй хүмүүс төр төлж байгаа. Тэгээ мэддэг нь бас асараад бас юм. Энд эхлээд ээлийг дараа нь W-го тавина. Тэгээд хийх чинь энэ дээрээ дарчид энэ нэгээл хийлэгдэх. Би Galactic Snow хоёрыг нийлүүлснээ. Ээж та надад Galactic нийл байгаа юм. Г Г Г гэдэг юм. Юу яадаг юм? Эндээс орж шít. Galactic гэж тэгээ. Galactic. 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 Galactic гээл да, Galactic W хоёр байна да. Энэ хоёрыг нийлвэл бас аймар болно. Би энийг бүр аваагүй аймар удаж юм тохиог хардаа. 23, 24, 25 гэснээ. Яг энийг авах хэрэгтэй байхгүй юу? Энэ size potion-ээс бүр 200 тэгсэн. Энэ гурван юмыг авах хэрэгтэй байсан чинь хардаа 8 Энэ 6 нэг нь авсан юм байх та. 6 8 9 10 11 13 14 т ингээд энэ хэдийг нь аваа. Яна би тэгээ ер нь нэг бичлэг эдитлээс ер нь сурах байгаа гэх юм уу? Бичлэг эдитлдэг ап гэж YouTube байсан чинь CapCut, CapCut юу гэж унших юм бэ? Нэг сонин нэг application сонин гэж нэг application байсан. Тэрнгээр эдитлдэг. Тэгээд би ер нь нэг эдит тэр бичлэг шүү guys. Тэгэхээр энийг эдит хийж магадгүй. Дараа. Тэгээд хардаа бүх энэнд ингээд плантууд байгаа. Энийг craft болгож чадаагүй. Энийг бүр өмнө авсан craft mutation гээс тэгээд болгож чадаагүй. Тэгээд энд ингээ мастер carrot бас том ургасан. Энд ингээд хоёр mutation, гурван mutation тэй мастер carrot. Одоо нэг mutation тэй мастер carrot ургачихвал энэ тэгээд яваад тэгээд одоо тэгээд lane үүдийн DPS гэсэн чинь 163 163 333 416 315 177 1075 114 900 100 207 200 113 775 200 мянга. Ингээд ийм нэг DPS-үүд байгаа. Ер W Rail болсон бол би зүгээр Galactic л гэж хайсан бол энэ хоёр гараад ирэх юм биш үү? Одоо тэгээд gold-оос надад энэ нэг байгаа. Тэгээд үлдсэнийг нээгээ тэгээд full gold index болоод дараа нь full diamond index болоод ганцхан одоо мастер. Одоо тэгээ бүх юм тарина одоо эднэрийг. Тэгээ foggy mutation бас авах хэцүү. Electric гэдэг авах хэцүү. Sort score гэдэг нь үү? Энийг бол би яг зүгээр цараас ургацсан electric гэж бас тэгвэл энэ хоёроос амар хийж магадгүй. Ruby-с нэг өөрөө ургацдаг. Frozen мэд Frozen бас амар. Neon бас амар өөрөө ургацна. Гэхдээ над ямар ч neon юм бол Craft-ууд угаасаа авч чадахгүй. Яг гэвэл нэг байж байгаа дууссан. Энийг бас авч чадахгүй. Энийг ямар ч юм. Ой юу вэ? Яа шинэ юу төрсөн юм уу хой? Шинэ юу лээ? Шинэ босс гарч ирсэн юм уу хой? За энэ хэдийгээр нэг юм тарьдаг юм уу? Миний seed бол нэг иймэрдүүхэн байна. Хоёр tomato seed тэгээд нэг иймэрдүү лээ. Secret-үүдээ ер нь бүгдийг тарьсан. Тэгээд ногт mutation тэг авдаг ба заримдаа азтай байвал ёстой аймар mutation тэй юм. Дахиад тэгэл том аймар байдаг заримдаа. Зарим үедээ аз байдаг. Энэ хоёр W нийлүүлсэн юм бол энэ Galactic LT нийлүүлээд аймар их DPS-тэй авч болох байсан юм да. Tomato нөө ургах гэж удсан шүү дээ. Аймар удан шүү дээ. Одоо тэгээд би нөгөө нэг зургатан дээр юм үсэж байгаа болохоор энэ чанга сонсогдож байвал guys та уучлаарай. Зурагтаа тэгээд яаж юм. Багасгаад байхад дуугараад л. Хэн нэг нааж байгаа. Супер Саян гарч шүү. Гризний Гриза аваад Гоку Супер Саян болж шүү. What the hell is this? Yo, what the fuck is this? Yo, энийг нэг авъя даа. No. Guys, epic-ийг болиулаад бандыг аваад, what the fuck is this? Банд. Надад энэнээс ч том байсан ш та. Тэрийг найзад өгсөн л тоо. Эсвэл зарчлаа аймар том байсан байхгүй. Бүр хэдэн ч килограмм гэлээ. Бараг л 1000 килограмм аймар том байсан надад. Дааш тэрийг зарцсан л та. Тэгээд тийм юм шиг. За, Snow наа. Энийг, guys, энийг giveaway гэх юм хайш. За, giveaway хийж дөө. Тэгээд guys, энэ өнөөдрийн бичлэгийн giveaway, guys, энэ шүү. Тэгээд giveaway-д оролцохын тулд зүгээр like болон subscribe дараад зүгээр комментэн дээр тэгэл юусан юм болж тэгэл болоо. Гэхдээ би яг яаж giveaway хийх нь мэдэхгүй юм чи. Яаж хийх гэж одоо мэдэхгүй. Гэхдээ ямар ч өөрөө олчихно гэж санаа зоволтгүй байсан. Yo, what the fuck? Ямар бүтэн чи сая? Hello? What? За, одоо энэ хоёрыг нийлүүл. Энэ хоёр нийлүүлээд яг 600 юм уу, 500. Ой ой ой. Тайм тайм гэж. 5 минут ёо. Энэ гэхдээ 5 бүх юм фүүзлэгээр 5 минут гэдэг нь аймар гоё байгаа. Аймар хурдан, аймар ингээд цаг маг авахгүй гайгүй байгаа байхгүй. Yeah. Зарим хэсэгт яа яа гэж магадгүй нөгөө нэг би жоохон гараа бэртээсэн юм аа. Тэгээд миний гар өвдөө, тэгээд яа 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 яа. Энэ хоол молоос яагаад байгаа юм бэ? Одоо чи юм байна. Энэ өөр баатар бол надад өөр юм ааш. Би чинь 200 300 премиум water bag waterтай байсан үстэй хайжцیں۔ Бүгдийг нь үрцэн юм пэ, би чинь бүр ямар ямар юм тарьдаг харав. Хүү ээ, хурдалтай, энэ хурдалтай солиорч юм. Энэ дээшээ гараалтай энэ одоо хайш юм бэ. Оо, энэ дээр энэ дээгүүр явж үзье. Сая эндээс цахилгаан гарсан уу? What? Энэ нөө мүү болж болоо наа. Саяхан эндээс цахилгаан гарсан уу? Нөө тон зөхиулахгүй болсон. Э нөө. Өнгөрч явж болдгоо юм. Яв тэнийг ингээ хилээжтэй тэгээд тийш. Тэгээ яаж та нар ийм спин ээ гаргаж ирсэн бэ гэж асууж магадгүй. Ийм нэг сонин карт гэдэг юм лээ. Энд тэгээд яадаг. Тэгээд та нар угаасаа энэ картыг авчаад эхлээд энд ингээ спин гэхлээр спинд жоохгүй заяа. Яаж спинд гэхлээр энэ ингээд брейнротуудыг чинь устгаад энд ингээд 300 гэж байгаа сте, энэ дээр 300 брейнрот устгаж тэндээс чи ингээд спинд гэж эхэлж. Тэгээд эндээс ингээд мөнгө авч болно тэгснэ, ингээд брейнротуудаа бүгдийг нь устгуулж болно тэгснэ. Плантуудаа ингээд чи хэрвээ тарьж байгаа бол эндээс ингээд хурдан ургуулж болно. Тэгээд нөгөө хэрвээ энэ миний хийж байгаа тэгээ байдал майдлаа хийж байгаа. Тэр чи rebirth хийчээ, тэгээ чам мөнгө олох юм байхгүй бол тэгээд энэ ингээд чи хүрдтэй бол хүрдтэй бол тэгээд энэ одоо чи grow all юу plant чи юу лээ brain rot reset гэж байгаа. Энэ арын ёсны зураг дээр дарчхаад brain rot-ууд нь түр зуур болчих. Тэгээд ингээд төрчтэй. Тэгээ чи юм бол мөнгө олох юмнуудаа хэрвээ тэгээ яатсан бол тэгээд энэ дээр ингээд spin, оо, nice. Орчи одоо энд ингээд нэг цахилгаан гэдэг энэ одоо ингээд цахилгаан дээр таарах юм бол ингээд үг чинь ингээд. Шараар ингээ хүрээлээд. Тэгээ plant ууд чинь бас аймар хурдан дайрдаг болно. Харж байгаачлан. Тэгээ эднэр чинь бас аймар хурдан хурдан ургаач. Тэг хурдан. Яа. Nice. Одоо тэгээд яах вэ? Одоо тэгээ яана тэгээд яагаад яана. Одоо тэгээ дараагийн бичлэгээр та нар ямар Roblox яг ямар тоглоом тогломоор байгааг бичээрэй. Зөндөө тоглоом Roblox дотор байгаа болохоор тэндээс чинь та нарын хэлсэн тоглоом, сонгосон тоглоом, хэлсэн тоглоом тоглоё. Та нар дараагийн бичлэгээр яг ямар тоглоом тоглуулахаа та нар сонгоно шүү за. Тэгээд comment эн дээр бичээрэй. What the fuck, энэ юм болсон юм уу? Oh, what the fuck, you are gay? What? You are gay. Энэ seed аймар seed гэдсэн да. Би энийг авна. You are seed so risky. Энэ seed аймар defense тэгээд юм. Зүгээр ахтаа нэг 10k-гаар defense лэг. Тэгээд 10 level хүргэхээр бараг л 130 40 30 к-гаар defense гэдэг юм. Үнэн юм болов. Үнэн байвал би шууд авлаа. Би ер нь энэний дараа ер нь нэг тэр Roblox-ын яасан тоглоомыг тоглоо, тэгээд нэг stand up юм бичлэг хийдэг юм гэж бодсон. Хүү, энэ яагаад гэнэт mutation юу сантай Arrival юу 14 цаг юу хийцэн 14 яагаад 14 энэ юу upside down mutation бэ? Яагаад байгаа юм бэ энэ одоо болооч яа. Зүгээр одоо хүүсээ ингээ mutation болдог ч бол юу лээ. Ай. Plant хурдан ургачмаар байна гэсэн чинь нээрээ Plant Chop, Seed Chop 2, Gear Chop 2-ын reset лэгдчихсэн дээ. Энийг нь харуулдаггүй болгосон болохоор аймар тэнэг юм аа. Plant Chop нөө нэг сэний plant аймар юм байна. Одоо нэг Plant Chop, Seed Chop. What? Шууд хоёр аймар seed байна. Тэгээд ингээ ёо 200 к ёо арай. 67 61 дээр явж байна. Season дээр water миний water юм бэ? Fuck you. Би тэгээ ер нь энэ юугаа хийж энэ юу лээ? Tomato гоо ургуулж байгаа жоохон юм хичээл тэгэл бичлэг. Pine tree potion what? Энэ яадаг юм? Pine tree Аа, энэ юм би миний ойлгосноор энд байдаг brainrot ууд ховор юм шиг байна зөө. Энэ минь ингээ гарч ирдэггүй юм шиг байна. Одоо энэ ингээ угаасаа аймар хэцүү болдох юм шиг байна зөө. Тэгээд энэ юмнуудыг энэ ингээд brainrot уудыг амархан төрүүлдэг гэнэ. Миний зөв уншсанаар хэрвээ би зөв ойлгосон бол чөгш. Яа. Guys, миний жоохон хоолой нөмөр өвдсөн болохоор нэг сонин сонин өөр өөр хүний хоолой молой шиг яриад байвал нэг жоохон ойлгоорой guys. Миний хоолой нэг жоохон сонин сонин болоод тэгээд сонин болоод ятсан шүү за. Яа, энийг тэгээд ургацсан хүлээх ёстой. Золиг гэж. Би яагаад ч юм аа утаараа ийм болгоцсон. Би тэгээ энийг солино, нэг Robux авнаа тэгж байгаа нэг Robux авахаараа тэгээд нэг бичлэг хийж за Robux Play Store-ээс ч юм уу ч эсвэл ээж ээжээр төрсөн өдрийн мэнд гээд сэнэглүүлж магадгүй, тэгээд төрсөн өдөр солиорч шинэ жилийн мэнд гээд сэнэглүүлж магадгүй, тэгээд тэр үедээ би нэг бичлэг хийгээд. Ганц гоё янз янзын юм аваад бичлэг хийгээд. Тэгээд аватар жоохон өөрчлөхгүй бол арай л аймар тэнэг байна байхгүй. Надад нэг олигтой аватарын санаа ч болж байна. Free гэд хайсан чи битүү нэг сонин сонин тэнэг тэнэг юм чи гарч ирэх юм зүйл гэж. Тэгээ guys, та нарыг тэгээд хэрвээ тэр Roblox нийлж чадахгүй, тэгээд ингээд <coughs> аватар ингээд чи ингээд Roblox нийлж чадахгүй <coughs> өөрөө аватар бүтээх гэж байгаа. Аватар shop руу ороод free гэж хайж байгаа. Тэгэл тэгэхээр битүү free юмнууд гараад ирнэ. Тэр дундаасаа чимэглэж болно. Тэгэхдээ guys, та нарт тэгэхдээ надад санал болгох free ингээд юмнуудаас авсан аватар байна уу guys? Энэ аватар өөрчлөмөр юм. Одоо юу ч яриад байгаа юм. Зөөлөг гэж тээ. Йоо, сая сууж байгаа гацаагүй шиг одоо гацаа яагаад гацаагүй юм. Мама. What ёо. Бора ма fuck you. Fuck, энэ мó? Надаа ер нь битүү secret plant байна хардаа, fuck. Битүү secret plant. За, энэ тэгээ ер нь бүгдийг юу яасан гэж бодож байна да. Fuse юу болгосон гэж бодож байна да. XP болгосон гэж бодож байна. Тэгээд нэг юм хэлье. Тэгээ бандуулж. Би тэгээд нэг би дараагийн бичлэг дээр нэг юм хэлье guys. Тэгээд тэрэн дээр угаасаа та нар тэгээд giveaway зарласан болохоор giveaway дээр ороод тэгээд like болон subscribe дараад юу лээ comment дээр username бичээд өөр ямар тоглоом тоглуулахаа бичээд тэгээд хэлээрэй guys. За, тэгээ bye. Дараагийн бичлэгээр уулзъя guys, bye.